Сайн байцгаана уу? Эрхэм мөндөд Монгол түмэн та бүхэндээ шинэ оны мэндийг хүргье. 2018 он Үнэн ба Зуун намын хувьд амжилт бүтээлээр дүүрэн сайхан он жил болж өнгөрлөө. 2018 онд Үнэн ба Зуун нам дээр 36 мянга гаруй хүн нэгдэж 5 мянга гаруй хүн 2020 оны сонгуульд нэр дэвших хүсэлтээ илэрхийлсэн ийм сайхан он жил болж өнгөрлөө гэдгийг энд онцлох нь зүйтэй болов. Ирэх 2019 ондоо зөв нийгмийн төлөө, зөв ирээдүйн төлөө, эх орноо бүрэн бүтэн авч үлдэхийн төлөө илүү олон монгол түмэн маань нэгдэж нийлнэ гэдэгт туйлыг итгэлтэй байна. Ирж буй 2019 он монгол түмэн та бүхний минь хувьд амжилт бүтээлээр дүүрэн, аз жаргалаар дүүрэн сайхан он жилүүд байх болтугай гэдэг ёроолыг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Та бүхний минь юу сансан 9 цагаан хүсэл сэтгэлчлэн бүтэх болтугай. Та бүхэндээ шинэ он шинэ жилийн баярын мэндийг дахин хүргэж байна. Та бүхэн минь сайхан баярлалаа.